Видео контент. Реклама, зар сурталчилгаа. Видео клип. Лого, анимэйшн. Нэвтрүүлэг. Баримтат болон уран сайхны кино. Видео дүрс бичлэг. Дуу дүрсний монтаж, өнгөшүүлэлт. Дрон зураг авалт. 2D, 3D анимэйшн. Инфографик мэдээлэл. Цахим сургалтын хичээл. Мэргэжлийн найруулагчийн зөвлөгөө. Видео контентыг урлан бүтээн.